Занга Академи чадвараа хөгжүүл ирээдүгэ бүтээ. Лекцээ үзэж байгаа та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Энэхүү эрэгтэйчүүдийн сэтгэл зүй гэсэн лекцийнхаа хүрээнд ямар агуулгуудыг та мэдэж авах боломжтой вэ гэхээр нэгдүгээр эрэгтэй эмэгтэй хүмүүсийн сэтгэл зүй ямар онцлог бидний одоо өөрчилж болохгүй ямар онцлог байдаг юм бэ? За энэхүү онцлог дээрээ тулгуурлаад эсрэг хүүснээсээ эсвэл амьдралаас нийгмээсээ хамт олноосоо ямар сэтгэл зүйн хэрэгцээнүүдийг урамшуулал хэрэгцээнүүдийг хүсэж идэг вэ? Эрэгтэй хүний сэтгэл зүйн онцлог болон хэрэгцээг мэдэж авах нь байна. За 3 дугаарт нь эрэгтэй хүний ажлаас хашрах хам шинж, эрэгтэй хүний гутрал яаж өөртөө илэрдэг шинж тэмдгүүд болоос тэндээс одоо гарч болох, сэргийлж болох сэтгэл зүйн дархлаатай байх аргуудыг мэдэж авах болно. За сүүлд нь болохоор эрэгтэй хүн одоо өөрийнхөө сэтгэл гутрал амьдралын туршид үүсч болох тэрхүү сэтгэл хямралуудтай яаж зохицох вэ? Сэтгэл хямралд орсон үед нь бусад хүмүүс ямар байдлаар харьцах юм бол хань ижил хүү болоод нөхрөө сэтгэл хямралаас сэргийлэх, тэгээд харилцааны асуудлаа шийдвэрлэж зөв дэмжлэг үзүүлж болох вэ гэдэг талаар эрэгтэй хүний юм сэтгэл зүйн онцлог даван туулах арга барил хямралуудын талаар та энэхүү лекцээс мэдэж авах боломжтой.